бас төсвийн асуудал яригдж байгаа юм чинь тэмүүлэн дарга. Би иргэдийн эрүүл мэндийн одоо аюулгүй байдалтай одоо альч байнгын хорон дээр бол бас одоо холбоотой асуудал бол альч байнгын хорон дээр бол ярьж болох байр суурь илэрхийлж болно гэж байгаа учраас нэг асуудал дээр ер нь байр суурь илэрхийлье гэж бодож байгаа юм а. Сэлэн аймгийн Сүхбаатар хотод өнөр болор одоо миний бие одоо миний санаачлагаар энэ ковидын дараах нөхөн сэргээх хөгжил сургалтын одоо цогц төв барьж байгуулахар төсөвт оруулсныг одоо зориуд гуйвуулж харлуулж зөвхөн бассейн метр ойлгож зохион байгуулалтаагаар одоо тарааж байгаа зарим гишүүдэд үнэхээр харамсаж байгаагаа аль биесээр илэрхийлье. Бид ер нь хизээ энэ асуудал шинжлэх ухаанчаар ханддаг болох юм бэ? Хизээ ард иргэдийнхээ байрнаас одоо асуудал ханддаг болох юм бэ? Энэ төвийн гол үйл ажиллагаа нь ковид тусаад одоо эдгэрсэн гэж эмчилгээнээс гарсан боловч шаналсаар байгаа ард иргэдийн эмчилгээл одоо асуудал байгаа юм л та. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дэлхийн даяар энэ коронавирусын эсрэг одоо аврах эмчилгээ хийхийг өнөөдөр хүртэл одоо уртлаа болгож байсан бол харин одоо бол эрүүл мэндийн салбарын одоо үйл ажиллагааны гол чиглэлийн нэг нь энэ коронавирусын халдвар авсан хүний дараах үе шат нөхөн сэргээх эмчилгээ хийх зайлшгүй шаардлагатай дуу шаардлагын тухай бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол утаа дараа мэдгэдэж байна. Энэ нөхөн сэргээх эмчилгээний одоо хяналт энэ физик усан эмчилгээ төр бассейн гэж яриад байгаа усан эмчилгээ дасгал хөдөлгөөн сэтгэл зүйн зөвлөгөө эмчилгээ халдварт вирусын үр дагавар энэ халдварын эсрэг дархлааны системийг сайжруулах энэ хор гадагшлуулах зэрэг ийм одоо үйлчилгээл энд одоо хамрагдж байгаа ийм төв байгаад байгаа юм л та. Тэгэхээр энэ ажил бол зөвхөн одоо аймагт хийгдэх төдий биш улс орны хэмжээнд өрнөх шаардлагатай байгаа гэж үзэж байна. Тэгээд Стэнфордын их сургуулийн судалгаагаар ер нь 10 хүний 7-д нь өнөөдөр ковидын шинж тэмдэг олон сар үргэлжилж байгааг тэмдэглэсэн байна. Нийтдээ 84 төрөл зүйлийн одоо урхаг хам шинж үлдэж хоцорж байна гэж үзэж байна. Ковид сөрөг гарсан ч гэсэн шинж тэмдэг нь одоо тий арилахааргүй биеийн одоо сэрэг одоо сэрэхгүй зовоор илэрсээр байгаа. Тэгэхээр нэг ялангуяа энэ 1 минутны мэд үгүй. Тэгэхээр энэ ковид сөрөг гарсан ч гэсэн шинж тэмдэг нь арилахааргүй биеийн сэргээгдэхэрэггүй ийм зовоор илэрсээр л байгаа. Тэгэхээр нэг ялангуяа энэ хүүхэд эхчүүд жирэмсэн эхчүүд өндөр наснууд хөгжлийн бэрхшээлтэй ийм одоо хүмүүст бол бид нар анхаарал халамжаа тавих нэг одоо шаардлагатай байгаа юм аа. Тэгээ бид халдварын хүрээг зүгээр хумаг төдий одоо арга хэмжээнд гол анхаарлаа тавьбал өнөөдөр ковидын одоо тийм хоруу чанар үлдэц сөрөг нөлөөлөлтөд тэмцэх үйл ажиллагаа хаягднаа. Нийтээрээ сэтгцийн болон бие махбодын одоо урхагтай үлдэцтэй нийтээрээ дархлаа муутай эрүүл биш иргэдтэй болох ийм аюул нүүрлэх байна. Тийм учраас энэ ганц Сүхбаатар хотод одоо хийх төдий биш. Ядаж бүсийн төв бүрт ч гэсэн байгуулах одоо ийм одоо нэг шаардлагатай ийм төв байгаа шүү гэдэг талаар би бас аль биесээр мэдээд ийж бодчих. За.